эрхий мэрэгэн. Эртөрд цагт энэ дэлхийд 7 нар гараад ган гачиг болж газрын хөрс улайдаад усмөрн ширгээд ургамал мод хатаад амтэн хүн халууцаад адуу мал харангадаад байх суухын аргагүй болжээ. Арга барагдсан нутгийн ардууд харснаа харвдаг, харамснаа ондог хавтай мэрэгэн эрхий мэрэгэн харваач дээр очоод олон нарыг устгаж өгөх гүйжээ. Тэр орд оролт хойроод мөндөө. Тэр нааша. Моо гараад ирлээ. Гарцаа гэмүү. Ээ гэлээ. Эрхий мэрэгэн ирж байгаа нь хаан та. За сайн явж байна. Ийш. Ийш. Аа эрхий мэрэгэн хөө. Орчлон дээр хийгминий мэж окторгойд мандсан энэ олон нарыг үгүй хийж зон олноо ган гачиг зовлон шаналлаас гэтэл гэж үг. За эрхий мэрэг сайн яваад сансан хэрэгэн бүтээгээд ирээрээ. Нас залуу цус шингэн эрхий мэрэгэн харваач өөр тэрдэн ийхүү амдгай өргөж. Хэрвээ би долоон нарыг долоон сумаар харваж устгах чадахгүй юм бол эр хүнэн байгаад эрхий хуруугаан огтцоод хар ус уудаггүй, хагд өвс иддэггүй харанхуй нөхөнд амьдэрдэг амтэн болон болон болон. Тэгээд дорноос өрн хүртэл окторгүй цуурсан долоо нарыг зүүнээс нь харваад эхэлж гэнэ. Зургаан сумаар зургаан нарыг устгаад долоо дахь нарыг харвахаар нумаан татаж дэлж шагааж сумаан шившиж байтал хараацай шүв хоорон дур морж халахсан харваад өргсөн чинь хараацайн сүлийг сэт онсон учир хараацайн сүл хоёр салаа болсон. Харин өнөөх сүүлчийн нар харваачаа сайгаад баруун уулын саагур барсгээд алдарчгаж гинэ. Эрхий мэрэгэн харваач хараацай шувууг садаа боллоо гэж харцаг алаг мориороо хөөж алах гэсэнд морин хэлж гэн. Харын бүрийн хүртэл хөөгөөд хараацай шувууг би гүйцэхгүй бол хөл мөчийн минь огтлоод хөдөө газар хаяарай. Би эмээлт мориом байгаад энхэл тунхал газар амьдрах болно гэж ам тангарга өгчээ. Хараацай шувууг хөөгөөд хариуг гүйцэхин даваан дээр хараацай шувуу хашаа чамаагүй хальт бол төсрээд арай гүйцэгдэлгүй зүгтаасаар үүрийн харуй өрөө хөргөчих гэж. Эрхий мэрэгэн уурлан харцаг алаг мөрнийхөө урд хоёр хөлийг огтлоод хөдөө газар хайчихсан чинь алаг даах болчих гэж байна. Алаг даахайны урд хоёр хөл богино байдгийн учир тэрэг. Бас хараацай шувуу харуй өрөөгээр мөртөө хүний урд дуур хойгуур ээрэн тойрон нисдэг нь
намайг хүй цүү гэж доглон бултан сэтгэн тэргэн. Эрхи мэрэгэн өөрөө эрх хүний ям дангаргийн суроо эрхи хуруугаа хөтөлж хаяад эрх хүнэн байгаад хар ус уудгүй хаг дүүс идгүй харуул болоод харан хүний нүхэнд амьдэрдэг болсон гэдэг. Тарамгын хөлийн сарву дөрв байдаг Иесус бас эрхи мэрэгэн хаваач тарамг улс намартаар орой өглөөний нарнаар утаж байж нарыг харамг гэж өглөө орой нарнаар нүхнээсээ гардаг учир тэргэнэ.